Өдрийн минь залуусаа босон явдал 4 дахь дугаараар та бүхэнтэйгээ уулзаж байгаадаа таатай байна. Энэ удаагийн босон явдал дугаараар мэрэгжлийн тулаанч, нийтлэлч, аялагч, адал явдал хайгч, UFC холбооны дунд жингийн авраг гэд маш олон талын авьяастай залуу харамсалтайгаар амь насаа алдсан босон явдал түүнд чухам яг юу тохиолдсон талаар та бүхэндээ ярьж сонирхуулъя. Өмнөх босон явдал дугааруудыг үзэх холбоосыг доор байршуулсан байгаа. Та бүхэн үзхийг хүсвэл уг холбоосыг ашиглаарай. За мөн өмнөх дугаарууд дээр та бүхнээс олон магтаалыг сонссон бас баггүй загнуулж шүүмж авсан. Тийм учраас дараагийн дугааруудаа сайжруулж, сувгийнхаа төрлийг нэмж олон сонирхолтой бичлэгүүд хүргэх болно. За ингээд ярианд орцгоё. Бидний мэдэх Америкийн нэгдсэн улсын холимог тулааны UFC холбооны дунд жингийн авраг байсан Evan Lloyd Tanner тэр мэрэгжлийн тулаанчаас гадна олон зүйл сонирхолтой залуу байлаа. Жишээлбэл аялагч, адал явдал дурлагч, бас нийтлэлч гээд амьдрал тайртай нэгэн байсан. Одооноос түүний нэрийг Tanner гэж дуудаад явжээ. 1971 оны 2 дугаар сарын 11-ний өдөр Америкийн нэгдсэн улсын Техас мужийн Amarillo хотод төрсөн. 1989 онд тухайн төрсэн газрынхаа Caprop High School төгссөн байгаа. Бага наснаасаа эхэлж чөлөөт бүхийн спортыг их сонирхож эхэлсэн. Бүр 2 дугаар ангиасаа эхэлж энэ спортоор хичээлж эхэлсэн. Ахлах сургуульд байхдаа Техас мужийн бүсийн авраг шалгаруулах тэмцээнд төрүүлж байсан туршлагатай. Ахлах сургуулаа төгсөөд коллежид орж суралцаж эхэлсэн. Тухайн үед 19 настай байсан ч удалгүй коллежээ хайсан байдаг. Яагаад коллежээ хайсан бэ гэхлээр Танерын амьдрал тухайн үед төдийлөн сайн байгаагүй. Гэр бүлийн амьдрал нь дундаж давхаргаас бага зэрэг доогуур түвшинд байсан учраас суралцгаасаа илүү амьдралаа боломжийн түвшинд авч явах нь тэрний эхлээд хийх зүйлүүдийн нэгдүгээрт эренбэлэгдэж байсан. Ингээд мөнгө олохын тулд шударгаар хөдөлмөрлөж ёстой тугч барьсан, тугалж хариулсан. Бүр өдөрт 3 ажил хийдэг байсан гэж боддоо өглөө харанхууд гараад л шүн гэртээ харанхууд орж ирдэг ийм цагийн хуваартай ажилдаг байсан байгаа. Ямар ажил хийж байсан бэ гэхлээр шөнийн клубын хамгаалагч, кабелийн телевизийн диспетчер, засварчин, барилгачин, аяг тавгуугаагч, нарийн боовны цэхэд бялуу хийгч, шуудуу ухагч, бүр мал нядалгааны газар хүртэл ажиллаж байсан. Бүх төрлийн ажлыг хийж үзсэн. Бүр үзээгүй ажил гэж байхгүй. Гэхдээ хамгийн гайхалтай зүйл нь энэ их ажлынхаа хажуугаар бүхийнхөө бэлтгэлийг таслахгүй тогтмол хийдэг байсан. Ингээд багаасаа спортоор хичээлж ариун туршлага хоримтлуулсан залууг найзууд нь тулааны спортод нэг үзээд алдаач гэсэн байдлаар ятгсан байгаа. Гэхдээ тухайн үед Tanner бол өөртөө төдийлөн нэг итгэхгүй ингээд жоохон эргэлзэж байгаад хэсэг хугацаанд бодсны эцэст холимог тулааны ертөнцид хөл тавихаар шийдсэн. Ингээд тулааны урлагийн бэлтгэлтэй орж чамгүй бэлтгэл хийсээр USWF гэх холбоотой хүнд жинд тулалдахаар тулааны гэрээ байгуулсан. Гэхдээ хажуугаар нь Оклахомагийн их сургуульд ороод суралцаж байсан. Ер нь бол ажлыг зэрэг амжуулаад хажуугаар нэг сургуульд суралцаад явна гэдэг бас ч гэж амаргүй зүйл. Гэсэн ч Танер үнэхээр хөдөлмөрч залуу бүх ажлыг нэг дор нэг цаг үед амжуулахыг бол эрмэлзэж байсан. 1997 онд анхны мэрэгжлийн тулаанаа хийсэн. Тэгсэн ердөө эхний үеийн 1 минут 29 секундэд өрсөлдөгчөө хүнд цохилтоор унгаасан. Ингээд Танерын тулааны урлагийн жинхэнэ авьяас нь илэрч эхэлсэн. Бүр нэг гайхалтай зүйл нь USWF холбоонд 24 тулаан хийж 22-т нь ялалт байгуулсан. Гэхдээ энэ 22 ялалтаас 21-ийг нь эхний үед хүнд цохилт өчөлт болтоор дуусгасан. Энэ бол хэр баргийн тулаанчийн үзүүлэх амжилт бол биш. Ингээд нэг мөсөн тулааны урлагаараа дагнаж их сургуулаа хайсан байгаа. Учир нь мэрэгжлийн тулааны өндөр ачаалалтай бэлтгэл сургуулалтын хажуугаар их сургуульд суралцаад явна гэдэг бол асуудалтай. Ингээд Tanner тулааны төрлийг сонгож их сургуулаасаа гарах шийдвэрийг гаргасан. Гэхдээ тэрний хэлсэн үг нь гайхалтай. Юу гэж хэлсэн бэ гэхээр би их сургуулаа заавал төгсөж өөрийнхөө дуртай мэрэгжлийг эзэмшиж түүгээрөө ирээдүйд бол ажиллах болно. Гэхдээ яг одоохондоо би залуу, би маань хүчтэй авраг болох хүсэл маань одоо ус шиг буцалж байгаа энэ үед төр сургуулаа хойш нь тавилаа. Би сургуулаа эхэлж төгсөөд дараа нь тулааны урлагтаа эргэж ирж болно. Гэхдээ тухайн үед миний форм одооных шигээ юм байна гэдэгт бол эргэлзэж байна гэж хэлээд үргэлжлүүлээд тулалтахаар шийдсэн. Удалгүй түүний энэ амжилтыг Америкийн нэгдсэн улсын UFC холбоо анзаарч
түүнтэй гэрээ байгуулах саналыг 2000 онд тавьж UFC холбоонд тулалдаж эхэлсэн. Хагас хүндчинд орж тулалдсан байгаа. Нийт 7 тулаан хийснээс 5-д нь ялалт байгуулсан. Гэхдээ авраг нь болж чадаагүй. Гэхдээ яг тухайн үед аврагын төлөө Тито Ортисто тулалдаж ялагдал хүлээж ийсэн. Ингээд хэсэг хугацааны дараа дунд жин рүү бууж тулаан хийсэн. Дунд жинд түүний тулаанууд тун амжилттай болж 2003 онд UFC холбооны авраг болсон байдаг. Гэхдээ дараагийн тулаанда бүсээ алдсан. Энэ бол тулаанчдын хувьд бол байхал үзэгдэлтэй. Авраг болоод бүсээ алдна гэдэг бол энгийн үзэгдэл. Нэг амар тийм хүн гайхаад тахаар зүйл бол биш. Ингээд үргэлжлүүлэн тулалдсаар байлаа. 2008 оны 6 дугаар сард амьдралынхаа хамгийн сүүлийн тулааныг хийсэн. Тэр тулаандаа ялагдсан байгаа. Яагаад хамгийн сүүлийн тулаан бэ гэхлээр удалгүй Tanner нэгэн аялалд явах шийдвэр гаргасан. Энэ аялал нь Tanner-ийн амьдралыг оронгоор нэргүүлсэн. Нэг ёсондоо тэрний амьдралын хамгийн сүүлчийн аялал байсан. Юу болсон талаар судалж байхад үнэхээр харамсалтай зүйл болсон. Ингээ та бүхэндээ тодорхой аль болох олон зүйл нэмэхгүй хасахгүйгээр товчхон ярьж өгье. Tanner өөрийн цахим хуудсан дээр би даасан аялал Калифорни цөлд хийхээр төлөвлөж байгаагаа зарласан. Гэтэл тулааны талаар мэдээлэл бэлтгэдэг зарим сайтууд тэрний зарласан тэр цахим хуудас дээр бичсэн юмыг илүү дэлгэрэнгүй нийтлсэн байгаа юм л да. Тэгээ Tanner яг юу гэж бичсэн байсан гэхлээр энэ аялал бол миний хувьд хамгийн том шалгуур байж болох юм аа. Би энэ аяллаар магадгүй амиач алдах магадaltaй гэж өөрийн цахим хуудсан дээр бичсэн. Тэрийг нь тулааны сайтууд нийтэлчихсэн байгаа. Бүр ингээ шеэрлээд одоо нийтэлсэн. Мэдээж UFC холбооны авраг олонний анхаарлын төвд байдаг хүн иймэрхүү утгатай зүйл бичгээр тэрнийг дэмждэг бас үдсэн яддаг хүмүүс нь доор нь комментууд дээр хоорондоо бие биерүүгээ дайрч хэлсэн байгаа юм л та. Гэтэл Tanner хэсэг хугацааны дараа дахиад өөрийнхөө цахим хуудсан дээр за болдоо залуусаа энэ бол одоо байдгал зүйл шүү дээ. Энгийн нэг аялал Калифорни мужийн өмнөд хэсэгт Лос Анжелес болон Сан Диего хотоос ердөө ганцхан цагийн зайтай газар 9 зүйлийн бартаа замаар хэсэг хугацаанд мотоциклтойгоо давхиж зугаацаад ирэх чинь одоо ердийн үзэгдэл шүү дээ. Миний төлөвлөгөө бол мотоциклээ унаад өөрийн галт зэвсэг буюу бууга аваад цөлд кемпинг хийж зугаалга хийж буугаараа буудаж цагийг хөгжөлтөөл өнгөрөөхийг одоо хүсэж байна. Энэ бол надад их хөгжилтэй сайхан байна гэдгийг би мэдэж байна. Гэхдээ энэ аялал нь Into the Wild буюу зэрлэг байгаль бүр өөрийгөө сорж тодорхой хугацаагаар амьдарч үзэхээс бол өөр шүү. Хэсэгэн суурийн аялал байх болно гэсэн постуудыг өөрийн цахим хуудсан дээр нийтэлж байсан. За ингээд аяллаа эхлүүлэхээр 2008 оны 9-р сарын 3-ны өдөр Бартац замын мотоцикл худалдаж авсан. Бас түүний авч явсан зүйлүүдийг харахаар их сонирхолтой. Мэдээж мотоциклтай аялаж байгаа үед бол төдийлөн их зүйл авч явах боломжгүй шүү дээ. Хэрэглээний багахан зүйлийг л авч явна. Tanner-ийн авч явсан зүйл нь жижигхэн дөрвөн хөлтэй сарвч, жижиг их хөддөг ор, GPS, жижиг савтаа цэвэр ус, бага зэрэг хүнсний зүйл, бас геологч нарын ашигладаг алах, эрдэс чуулгын тухай ном авч аяллаа эхлүүлсэн байгаа. Тэгээд тэрний аялахаар төлөвлөсөн газрыг товчхон судлаад үзэхээр Калифорни цөл рүү чиглэн явсан байгаа юм л да. Калифорни цөл нь үндсэн 3 том цөлөөс бүрддэг. Үүнд Mojave цөл, Колорадогийн цөл, бас их сав газрын цөл буюу Great Basin Desert гэсэн 3 төрлийн том цөлөөс бүрддэг юм байна. Энэ цөл нь нэлээд уур амьсгалтай, бороо бага ордог, ер нь дийлэн хэсгээрээ хуурайшилтай, хайр гуул хад зөнхөлж тогтсон, бас гадаргын усны нөөц тун бага ийм цөл газар. Зуны улиралд халууны үеэр 54 градус хүрч халах нь бол энгийн үзэгдэл. Tanner энэ цөлийн нэг хэсэг сав газар болох Club Spring гэж нэрлэгддэг газар очихоор төлөвлөсөн. Энэ газрыг нь хүмүүс байтугай цагдаагийн ажилтнууд ч ер нь мэдэхгүй, сүлжээ барьдаггүй, хол зайтай, барга нутгийн уугуул иргэдэл гадралдаг иймэрхүү хол цөлрөх газар байдгийм байна. Ингээд Tanner тухайн аяллаа эхлүүлсэн өдрөө очих газрынхаа ойролцоо буудлах боломжтой нэг газар олж байрлаад сарвчаа босоход доор нь ороод илгээ тэндээ буудлаж эхэлсэн байгаа. Мэдээж хотоос зайдуу газар, уцсны сүлжээ байхгүй, тэрний очисон газрыг харахаар уулархаг маш их хайрах чулуутай, мод бут сөг гээд ах юм баг байхгүй, гадаргын усны нөөц байхгүй ийм газар. Зарим нэг хэсэгхэн газар сүлжээ муухан барьдаг. Тэр үед нь мессеж бичижил болдог. Гэхдээ ганц хоёрхан боломжтой газрууд бас дуудлага гэж болдог гэж сүүлд нь мэдэгдэж байгаа. Тухайн өдөр яг өдрийн эд халуунаар 48 градус хүртэл халж байсан. Тэр өдөр найз руугаа нэг мессеж бичсэн байгаа. Юу гэсэн бэ гэхэлэр
Одоо нилээд халж байна. Гэхдээ оройхон тийшээ нар буугаад баг зэрэг сэрүүн ороод эхлэхээр байрлах газар руугаа буцаад явж болох байхаа. Хэрвээ намайг өглөө 8 цаг гэхэд чам руу холбогдохгүй байвал аврах албаныханд мэдэгдээрэй гэд мессеж бичсэн байгаа. Яг тэр үед найз нь буцаагаад залгасан ч утас нь болохгүй холбогдохгүй байсан. Ингээд найз нь өглөө юу ч гэсэн 8 цаг хүртэл харъя гэж шийдсэн байгаа юм л та. Ингээд маргааш өглөө нь болж Tanner найз руугаа холбогдоогүй учраас найз нь цагдаагийн газар мэдэгдсэн. Ингээд тухайн газар дээр яг юу болсон талаар та бүхэндээ эрен хайх ажиллагааг удирдсан цагдаагийн ажилтан мөн эмч нарын ярилцлагыг монгол хэлэнд орчуулж хүргэе. Төвөөс над руу залгаад Evan Tanner гэх нэртэй нэгэн ажиллагааг яаралтай бүх хүчээрээ эхлүүлэх хэрэгтэй гэсэн даалгавар ирсэн. Би Tanner гэж хэн бэ? Юу болсон бэ гэхэд тэд хэн нэгэн цөлд төрж холбоо тасарсан тухай хэлсэн юм. Бид хугацаа алдалгүй эрен хайх ажиллагааг эхлүүлж бас энэ ажиллагаанд сайн тураараа нэгдэх ажилтнуудыг офис дээр цуглуулж эхэлсэн. Учир нь тэд өмнө нь эрен хайх ажиллагаанд суралцж байсан. Бас бид бүх хүчээ энэ ажиллагаанд төвлөрүүлэхийг хичээж байлаа. Би үдээс хойш 4 цагийн үед Palo Verde орчимд хүн сураггүй болж холбоо тасарлаа гэсэн дуудлага хүлээж авсан. Гэтэл тэр алга болсон хүн Evan Tanner болж таарсан. Бид нэн даруй шуурхай албаныхан бас хэвлэл мэдээллийг энд мэдгдсэн. Учир нь тэрнийг олохоос өмнө ямар нэг зүйл мэдэж болох магадaltaй гэж үзсэн. Мэдээж бид алдартай хүн эсвэл энгийн нэгэн байсан ялгаагүй цүл төрсэн хинч байсан эрен хайх ажиллагааг өргөн хэмжээнд зохион байгуулна. Tanner 9 сарын 3-ны өдөр лавг гарагт гэрээсээ гарсан болох нь тогтоогдсон. Тэр цүлд аялаж амрах газараа олж байрлаад нэг хоноод 9 сарын 4-ний өглөө Club Spring гэх уулархаг газраар явж үзэхээр төлөвлөсөн байсныг нь мэдсэн. Тэр Club Springs хавцаа очих үед тэр хавьд ямар ч ус байгаагүй. Таанд тэнд очих үедээ усны нөөц нь бараг л дууссан байсан. Тэгээд тэр найз руугаа Club Spring-ээс зурус илгээсэн. Бараг л усгүй болчихсон байх үедээ. Нар доошлох үед таанд байрлаж буй газар дууга буцах гэж хичээсэн. Тэр нь зүүн урагшаа 8 км орчим зайтай. Тэр найз руугаа хэрвээ би өглөө 8 цагт холбогдохгүй байвал тусламж дуудаарай гэж бичсэн. Тэр нарны хаалтаа байрлаж байсан газараа үлдээсэн байсан. Мессеж бичсэн мэдээж найзтайгаа холбогдох ганцхан боломж. Таны найз түүнийг холбогдоогүй болохоор 9 сарын 5-ны өглөө ойролцоогоор 9 цагийн үед далайн эргийн цагдаагийн хэлтэст дуудлага өгч мэдэгдсэн. Миний ойлгож байгаагаар далайн эргийн цагдаагийн хэлтэс дуудлагын талаар бас байрлалын талаар бүрэн ойлгоогүй. Учир нь тэдэнд энэ байрлал хараалагддаггүй болохоор тэд Сан Диего мужийн салбар руу дуудлагыг шилжүүлсэн. Энэ бол мэдээж тэдний хийх ёстой зүйл. Сан Диего мужийн салбар нь мөн л Club Spring орчим хаана байдгийг мэдээгүй. Дуудлагыг Imperial муж руу шилжүүлсэн. Харин тэр доор нь нислэг зохион байгуулж тухайн талбайгаар нислэг хид хид үйлдсэн ч бүгд бүтлгүүцсэн. Ингээд Дианза дах манай аврах газар руу үдээс хойш 4 цаг орчимд залгасан. Би хамгийн түрүүнд багийнхаа гишүүдийн талаар бодож энэ тохиолдолд аврах эрен хайх ажиллагааг яаж аюулгүй зохион байгуулж болох вэ гэж бодож эхэлсэн. Учир нь бид түүний байрлсан газрыг ч мэдэхгүй ганцхан Club Spring орчмоос цурус илгээсэн гэсэн л мэдээлэлтэй байлаа. Бид тэр өдөртөө аврах ажиллагаанд оролцох 2 багийг бэлэн болгож ажиллаа эхлүүлсэн. Харин нэмэлт тусламж 1 хоногийн дараа Бямб гаригийн өглөө ирсэн. 10 цаг 30 минутын орчимд бид ноён тааны байрлаж байсан газрыг амжилттай олсон. Тэнд түүний аялалдаа гарахтаа авсан бүх зүйлүүд байсан. Тэр газарт бид түүнийг олж хараагүй харин савтаа усан түүнийг буцаж ирэхийг хүлээгээд байж байлаа. Тухайн цаг үед аврах баг маань Club Spring чиглэн хойд зүгт түүнийг хайж эхэлсэн. Учир нь бид өмнө зүгээс чиглээд явж байх замдаа тэрний эд зүйлийг олсон болохоор бид замынхаа дундаас ч юм уу түүнийг олно гэж найдлага тавьж байлаа. Ойролцоогоор өдөр 12 цагийн орчимд бид Марина дахь агаарын хүчнээс тусламж гуйсан. Тэд нисдэг тэрэг гарган өгч бид ирэл хайгуулаа давхар агаараас хийж эхэлсэн. Ингээд хайгаагүй үлдсэн маршрутаараа нислэг хийж эрен хайх ажиллагааг үргэлжлүүлсээр байлаа. Манай багийн гишүүд эрэл хайгуулгын явцад хөлийн мөр олж илрүүлсэн. Тэр хөлийн мөр хайрах чулуу ихтэй газруудаар явсан болохоор амархан алдаж байлаа.
Бямб гарагийн орой 7 цаг хүртэл 90 хайх ажиллагааг хийгээд юу ч олсонгүй. Бид буцаж Нэм гарагийн өглөө үргэлжлүүлж хайхаар шийдсэн юм. Ингээд бид дараа өдрөөс эхлээд тухайн талбайг самнан хайх явцад манай багийн нэг гишүүн уулын ойролцоо нэгэн улаан өнгийн зүйл анзаарсан. Тухайн газар дээгүүр 2 удаа тойроод ойртож үзэхэд усны сав байсан. Бид газардаж болох талбайг хайж олоод нөгөө газартаа алхаж хүрэхэд улаан өнгийн усны сав. Энэ нь ноён та нарын бусад үзүүлстэй таарч байсан юм. Бид түүний усан дуусаад энэ савыг хайсан эсвэл үүргэвчнээс нь улсан эсхийг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ энэ газрын ойролцоо түүнийг байгаа гэдгийг олж мэдсэн. 9 сарын 8-ны даваа гарагийн өглөө 7 цаг 30 минутын ойролцоо цагдаагийн ажилтан бидэнтэй хамгийн сүүлийн удаа хөөрч 90 хайх төлөвлөгөөг ярилцаж байсан. Дуусаад ажиллагааг эхлүүлж төлөвлөсөн маршрутын дагуу торлон хайж байх явцад ойролцоогоор өдрийн 12 цагийн үед ноён та нарын цогцыг олсон юм. Ноён та нар байрлаж байсан газраасаа ойролцоогоор 2 км-ийн зайд нас барсан байдалтай олдсон. Түүний цогцонд их өөрчлөлт орсон байлаа. Намайг Darren Garber гэдэг би шүүх эмнэлгийн эмч, би Калифорни мужийн албан ёсны эрхтэй эмч мис засалч. Бид ноён та нарын цогцыг тухайн өдөр хүлээн авч задлан шинжилгээ хийсэн юм. Түүний цогц нь танигдахааргүй болсон байдалтай нилээдгүй өөрчлөлттэй биеийн хэсгүүд нь бүрэн үхчихсэн, задрал явагдсан, өнгө нь тэр чигтээ өөрчлөгдсөн, бас арьс нь нэг талаараа хатаж хууларсан байдалтай. Мөн түүний гидсэн дүүрч томорсон. Учир нь энэ үхлийн дараа болдог зүйл. Бас түүний бие шавжинд нилээдгүй идэгдсэн байдалтай байсан. Би түүний биеэс GPS усны дараа мэдээллийг нь татаж түүний явсан маршрутыг мэдэх боломжтой болсон. Яг хаагуур яаж алхсан, тэрний GPS ямар чиглэлийг зааж байна гэх мэт. Тэр өглөө 7 цаг 45 минутанд өөрийн байрлаж байсан газараас хөдөлсөн. Тэгээд 9 сарын 4-ний үдээс хойш Club Springs-ийн ойролцоо очсныг мэдсэн. Ингээд 4 цаг 15 минутын орчимд Club Springs-ээс өөрийн байрлаж буй газар руу хөдөлсөн байсан. Миний бодлоор тэр Club Springs хавцаа саваад үргэж ус байгаа гэж бодсон байх. Бид 9 сарын 5-ны ойролцоо тэрний хөдөлгөөн зогссныг олж мэдсэн. Ойролцоогоор 16 цаг 30 минут орчимд ямар ч уух усгүй алхаж байсан. Магадгүй тэр ямар ч хүчгүй болж газарт унсан байх. Ганц л зүйл тэр уух усгүйгээр алхасаар нэг ёсондоо биеийн бүх шингэнээ алдаж харангатаж маш их цангаж эхэлсэн, бас ядарч сүлдсэн байх. Сүүлийн 5 цагт явсан маршрут хөдөлгөөний чиглэлийг харахад үнэхээр тогтворгүй болж эхэлсэн. Тэр нэг уулын өрөө рүү өгсөөд, буцаж буугаад, бас өөр уул руу өгсөөд, буцаад л буусан. Хагас миль орчим нэг газараа эргэлдсэн дүр зураг харагдаж байсан. Тэр их айж эхэлсэн, юу хийхээ мэдхээ болж, юу хийж байгаагаа ойлгохгүй болсон. Та нь өөрийн хайж байгаа газрыг олж чадахгүй байсан. Эвгүй сонсогдож байгаа ч ийм үед энэ газарт амьд гарах ямар ч боломж байхгүй. Нэг үгээр хэлбэл тэр алхасаар бүх зүйл нь дуусч амь насаа алдсан гэсэн үг. Би түүний утсан дээрээс өөрийнхөө царайг авсан сүүлийн зургийг олж харсан. Би юуг анзаарсан бэ гэхлээр түүний царайнаас аврал тусламж, найдаж буй дүр зураг. Учир нь тэр бодит байдал дээр үнэхээр хэцүү зүйлтэй нүүр туснаа мэдсэн. Амьд гарч чадахгүйгээ ойлгосон мэт харагдаж байсан. Гэхдээ байдаг бүх хүчээрээ тэмцэж байгаа мэт. Бас маш их харангатсан царай, ямар нэгэн зүйлээс айсан, үнэхээр түүний нүүрнээс жинхэнэ айдсыг л олж харсан. Учир нь тэр өөрийгөө үнэхээр хэцүү байдалд орчихсон, амьд гарч чадахгүйгээ мэдсэн учраас тэр зургийг дарсан. Тийм ээ, тэр зураг түүний амьдралын хамгийн сүүлчийн зураг болсон. Тэгэхээр та бүхэн Evan Lloyd Tanner гэх мэргэжлийн тулаанч, нийтлэлч, аялагч, адал явдал хайгч залуу золгүйгээр амь насаа алдсан үнэхээр харамсалтай болсон явдлын талаарх
бодит түүхийг сонслоо. Тэгэхээр залуусаа ямар нэгэн газар руу аялал зугаалгаар явхаар төлөвлөсөн бол хувийн бэлтгэл бас авч явах хэрэгтэй зүйлүүд ямар чухал болохыг та бүхэн ойлгосон бах. Залуу дүүнэртээ захихад хэрвээ аялалд гарахаар төлөвлөсөн бол явах газрынхаа талаар жаахан ч гэсэн судалгаа хийж, хувийн бэлтгэлээ сайтар хангаж, гол усаар хамаагүй машинтайгаа гарахгүй байх, байгаль орчиндөө хогоо хаяхгүй, хамгийн гол нь байгальтай ээлтэй бас болгоомжтой аялж байхыг уриалаад энэ дугаараа өндөрлүүлье. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.